Өглөөний мэдрэг юу? 2025 оны төсөв хэлж байгаа цаг хугацаанд 2025 оны аудитын сэдэв батлах асуудал байнгаар нь хурлаар орж иж байна. За бас энэ төсөвтэй холбоотой асуудлууд үүсээд нэлээ алдагдлгүй төсөв батлах, тэгээд хөрөнгөөрөөлт бусад асуудлуудаа бас шингээх гэж ихэл асуудал тавьж байгаа. Тэг би энэ төсвийн эргүүлжүүлэх процессыг хэрхэн хийх вэ гэдэг дээр нэлээ анхаармаар байна гэж яриад байгаа юм л да. Тухайлах юм бол 23 онд эдийн засгийн банкны орохоор асуудал эргэжсэн. 22 оны төсөл хөтөлбөр арга хэмжээний 400 орчим арга хэмжээнд 200 орчим арга хэмжээнд нийтлэлийн аудит хийхэд 80 орчим тэрбум төгрөгийн тооцсон тооцоол гарсан байна гэж дүгнэжсэн. За тэгвэл энэтэй холбоотой ямар арга хэмжээ авсан аудит байгуулах вэ? Хоёрдугаар 23 он дээр нийслэлийн аудит хийсэн үү? Төсөл хөтөлбөр арга хэмжээнүүд дээр энэ дээр ямар үр дүн гарваа? Бид ингээд нөгөө төрөв ачаргал гүшүүн шигсэн яриад хэлээ л дээ. Ингээд харилцсан адилгүй өндөр дүнтэй ингээд хөрөнгөруултад яваад байна. Нэг жил сургууль гэхэд нэг газар 8 тэрбумаар босчоход нөгөө газар 13 4 5 тэрбумаар босоод байна. Энэ нөгөө нэг барилгын өгөгжлийн төв дээр асуудал байна. Энэ нэг мэрэгдсэн инженерүүд дээр асуудал байна гэдэг гэж яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр үүн дээр энийг асуудлыг зөвчлөхийн тулд аудитын байгуулга, нийцлийн аудит хийгээд яг тэр зөрчил тогтоолыг илрүүлж гаргаж ирсэн тэр асуудлууд байвал энэ дээр 22 онд юм, 23 онд юм гэсэн хариултыг надад өгөөч. Үүндөө чиглэсэн ямар арга хэмжээ авах гэж байгаа юм бэ гэдэгт нэг хариулт өгөөч. За хоёрдугаар нь дараа би хариулт асуулт дуусах байна. За оюу толгойн төсөл бол Монгол тийм өргөөжгүй төсөл байна гэдэгтээ би санал нэг байгаа. Төрөв ачаргал гэж бас хэлчихсэн лээ. Би ганцхан жишээ хэлмээр байна. Одоо ингээд төсөв нөгөө хөрөлцөхгүй байгаа асуудлууд дээр асуудлууд үүсэтэй шүү дээ. Төсвийн мөнгө хөрөлцөхгүй, хөтөлбөр арга хэмжээнүүд багтахгүй байна. Алдагдлгүй төсөл батлах гэдэг юм гээд. Оюу толгойн төсөл 2010-аас 2022 онд хүртэл за амнат төлөктөө зөвхөн амнат төлөктөө 372 сая доллар төлсөн байна Монгол улсад амнатын татвар шүү 12 жилийн хугацаанд докторжуултын гэрээтэй тэгсэн Эрдэнэ төлөвлөлт зөвхөн энэ оны 9 сарын 30-ны байдлаар 615.2 тэрбум төгрөг буюу 180 сая доллар төлсөн баг 20% тооцож амнат төлсөн байна. Монгол улс нэгдсэн тийм хуультай байхгүй юу? Тэгвэл хуулийн хэрэгжилч яагаад төрийн өмчийн компани дээр өөр, хувийн гадны хөрөнгөөрөлтэй компани дээр өөр яваад байгаа юм бэ? Энийг яаж алга болгох вэ? Уггүй ингээд нэг номхон тэмээ ноолоход амрагчаар энэ төрийн өмчийн компаниуд ч сөхөрлөө шүү дээ. Тэнд ажиллаж байгаа ажилтан галбан хаагчдын цалин хөлс уул уурхаан ижил одоо уул уурхаан компаниудын ижил төвшөнд очих хэрэгтэй байна шүү дээ. Тэр мөнгөөр салинг нэмэх хэрэг байна шүү дээ. Техник технологийн шинжилгээүүдийг хийх хэрэг шаардлага байна шүү дээ. Яагаад энэ дээр аудитын байгууллага ингээд дүгнэлт гаргахгүй байгаа юм бэ? Ер нь шалгаж үзсэн зүйл байдаг юм уу? Ингээд нэг хоёр ижил компани байдаг. Нэг нь гадны хөрөнгө оруулалттай, нэг нь төрийн өмчийн компани байдаг. Гэтэл амнаат нь ийм ижил тэгш бус байдлаар бий бол тавьж байгаагаас чалтгаалаад Эрдэнэ төвдрийн цаашлаад Эрдэнэт үйлдвэрт ажиллаж байгаа баялаг бүтээгчдийн эрх чиг нь остой зөрчигдөж байна нөхдөө. Тэгэ энэ дээр нэг хариулт өгөөч ээ гэж үсэ. Тодруулах дараа. Хоёр асуулт асуусан байна шүү. Тэр аудитын үн дээр нь бол би тэр нэг нууцаар ирүүлсэн байгааг нь ер нь гишүүд таарай. Ер нь бас манай гишүүд бас тэрийг сайн үзэх хэрэгтэй. Ер нь оюутгын 40 гаруй сая тонны зис 1800 тонн алт. Одоо алтны минь 24500 шүү. Ингээд бодох зөвхөн алтан 130 гаруй тэрбум доллар байдаг байхгүй зөвхөн алт нь а нөгөө зис нь гэхэд мөн 2-300 тэрбум доллар ингээ нийтдээ ингээ 400 тэрбум долларын орд байгаа мөртлөө энэ 50 жилийн хугацаанд Монголд 10хан тэрбум доллар төлнө гэж боддоо та нар 10хан тэрбум доллар 400 тэрбумаас 10хан тэрбум доллар төлнө гэж бодлоо тэр та нар бол энэ том лоуэрт оролцоогүй учраас бол харин хамгаалахгүй ингээ ярьдаг болсон байна маш сайн Хуучин бол дандаа оролцсон усуд байдгаас учраас энийг ярихаас залхдаг ярьсан хүнийг шахдаг тийм байсан юм. За тэр аудитын дүгнэлтийг бол би таарна. Аудитаас бусдын аудит олгогдлоо гэж тав хүн хариулж хоёр асуулт байна. Дөрөв номерын микрофон. За
батлууд гэсэн үний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар наран чимгэнэ. За, улсын хурлын 88 дугаар тогтоолоор төсөв төртгийн нэмэгдлийн аудитыг нэг удаа хийсэн. Энэ тогтоол маань өөрө одоо тухайн 2023 онд хэрэгжих ийм тогтоол байсан. За, энэгээр 88.9 тэрбум төгрөгийг аудит хийж, хөрөн оруулалтанд аудит хийж хасагдах зардал байна, буруу төлөвлөсөн байна гэж тооцсон. За, жил бүрийн төсвийн гүйцэтгэл хийлж байгаа хөрөнгө оруулалтын аудит дээр мөн энэ одоо бас энэ барилга байгууламжийн зураг төсөлтэй холбоотой анхаарах асуудлууд бол байгаа даа. Тийм учраас барилга хот байгуулалтын яамд барилгын байгууламжийн зураг төсөл, ажлын чанар гүйцэтгэл илэрч байгаа, нийтлэг зөрчил тулгарч байгаа асуудал судалгаа шинжилгээ хийж, барилгын норматив дүрмэнд бол дүрмээ шинчлэх гэсэн ийм одоо зөвлөмжийг хүргүүлсэн байгаа. А, дахиж бол төсөв төртгийн нэмэгдлийн гүйцэтгэлийн аудит хийгээгүй. За, одоо энэ сэдв батлагдах юм байна гэж ингэж бид нар ойлгож байгаа. Энэ сэдвээр одоо төсөв төртгийн нэмэгдлийн аудитыг хийлгэхээр орж ирэх юм байна гэж. За, манай төрийн аудитын байгууллага бол дандаа төрийн байгууллагуудад аудит хийдэг. За, гадаадын хөрөнгө оруулалттай компанид бол аудит хийдэггүй байна. За, батлагт гүшүүн чуулган санал хураах гэдэг. За, яг хөө ингээд хариултыг авч яана л да. Бид нар энэ байдлаар ингээ 23 он дээр нэг улсын хурлын 88 дугаар тогтоолоор нэг удаа аудит хийхэд 88 тэрбум төгрөгийн зөрчил илэрсэн байна. Хийдл. Тэг бид нар энийг өөрчлөх боломжтой шүү дээ. Тав хүн санал оруулаач тээ. Тэр зурагс шин гаргаад экспертиз хийгдсэний дараа заавал нийслэлийн аудитт оржгаад хөрөнгө оруулалт тусгадаг болоё л да. Тэгвэл юмыг хойноос нь явах ш. Дандаа дистралалтаа явдаг болоё. Энэ тэл санаачлагтай ажиллаа. Хоёрдугаарт нь за гадны хөрөнгө оруулалттай компани гинэ. Бас боломжгүй гэх юм. Энийг боломжтой болох боломжууд бас байдаг байх гэж бодож байгаа. Өнөөдөр оюутлахаа өнөө 5% амнат төлж байгаа. 5% шүү. Тэгэхэд уулын бажуулах эрдэнэ төлдөр 20%. Уу ийм байж болдго юм уу? Тэгээд нэг жилд уулын бажуулах эрдэнэ төлдөр зүгээр 9 оны ихний 9 сарын байдлаар л 180 сая доллар төлцөн байхад тэр оюутлахаа төсөө чинь 12 жилд 300. За, батлагт гүшүүн санал хэллээ. Энэ дээр юу оюутлагчин бол төрийн өмчө оролцоотой 34% та учраас тав их аудит хийж болно. Тийм ээ, аудит хийсэн юм билэ. Тэгэхээр тэр аудитын нууцаар хэрэгжүүлчихэд байгаа байхгүй юу? Тэгэхээр би бүгд та бүгдийг нууцаар танилцуулах боломжийг бүрдүүлж өгье. За, яа. За, булган цагийн гүшүүн асуулт асууж үг хэлээ. Чуулганлууд бол байна.